За ингээд ерөөхд зах үсттэй те. Зах те. Зах. Орсол. Орсол юм аа. Что же вы эти мандарины, яблочки, бананы? Яблочки, бананы или что? Ерхэд бол орс хүмүүс ч гэдэг ихэнх нь ер нь бориадууд л бол таах шиг байна. Сайн байна. Иргэд жимсний зах л юм шиг. Энд жимсний зах уу? Энд шарах. Монголоор ярих уу та? Ярихгүй юу? Бүрэдээр. Аа, бүрэдээр ярих уу? За, за. Хөөх юм. Сколько? 100 рублей. А? Кто? Сколько? Иди сюда. 200. 200, не, а, ч-ч-ч. Сангарс, имей нервен, да?